Мужийн 70 жилийн ойн концертыг үзсэндээ маш баяртай байна. Ингээд энэ Мужийн 70 жилийн ойн концерт маш гоё цуглог гоё концерт болж байна. Ажилчин албан хаагчтанд баярын мэнд хүргэж эрүүл ингэсэн сайхан урт удаан наслахын үлдэлтэй баярлалыг дэвшүүлье. За өнөөдөр музейн төвх 70 жилийн ойг өгтөж мэн дэлхийн музейчдийн өдрийг өгт нь сумдын соёлын төвийн эрхлэгчнэр маань ойр тэмнээ дүүн цацлагсан ийм сайхан концерт тоглоод зохион байгуулагдаад явж байна. Соёлын төвийн эрхлэгчнэр музей бол хамтран бие тулн бие тус үеийг ингээд судлаж, суртажлаж, түгээн дэлгэрүүлэх ариун ийм үйлсэд соёлын энэ халуун тоогонд бол хамтран ингээд зүтгэж явдаг журмын нөхдүүд байгаа. Музейн 70 жилийн ойг өгтөж олон ажил хийгдэж байгаа. Балдаргын маань амьдралын 100 хором гэсэн ийм төөхн сэдв зургуудаар бол 5 сумд ингээ үзгэсэн гарсан. Хоёрдугаар ажил маань юу вэ гэхээр төөхн хүмүүсээр бид нар бол маш сайхан танхим нээж чадсан. Гуравдугаар ажил маань болохоор энэ бие тус өвийг бүртгэн баримтжуулдаг аймгийн ийм эрдэм шинжилгээний байгууллага бол аймгийн музей байдаг. Энэ тоглолтыг маань ивент гэсэн албан байгууллагууд аж ахуйн нэгж хуу хүмүүст бол маш их баярлаа. Энэ тоглолтын маань энэ ханд бол юун зарцуулагдах вэ гэхээр Монгол улсын маршал Хөлмөрийн Баатар Цэдэн Балдаргын маань танхимыг шинчлэх мөн Өксаатан зүүн цум гаргаж байгаа. Ийм үлдэмжтэй ийм Увс аймагт маань үлдэх ийм зүйлд зарцуулагч байгаа гэдгээ бас баяртайгаар илэрхийлж байна. Хоёр удаагийн тоглолт хийхэд хойлонд нь зэрэгтэлтэй өрцөн ийм сайхан халуун дулааны концерт болж байгаад туйлын их баяртай байна.